Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олонний телевизээс бэлтгэн хүргэдэг нээлттэй хором ток шоуны шинэ дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За энэ жил ардчилсан хувьсгал өрнөсний 30 жилээ тохиож байгаа. За энэ ойд тохиолдуулаад бид өнөөдөр ардчил 30 жил амжилт сургамж гэсэн сэдвээр хэлэлцүүлгээ бэлтгэхээр студиуд очтой урьж өглөөд. Та бүхэндээ ардчилсан 30 жилийн мэндийг хүргэе. Орой мэнд хүргэе. За. Тэгэхээр би дэлгэр дараагаас шууд техник асуултыг асууя гэж бодож байна. Та бол анхдагчдын нэг. За энэ манай студич гэсэн өнөөдөр ардчилсан хувьсгалын анхдагчдын маш олон хүмүүс хүрэлцэн ирсэн байна. За дараагийн одоо төлөөлөл болох залуучууд бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр та бүхний одоо эхлүүлсэн хийсэн энэ ардчил яг өнөөдрийн өндөрлөгөөс харах юм бол хүсэж байсан, тэмүүлж байсан тэр зүйлдээ хүрч чадсан уу гэж би танаас шууд асуув. Маш олон хүн энэ асуултын хариуг өнөөдөр нэхэж асуух байх. Тэр хэмжээгээр одоо бидний яг хүсэж хүлээж исэн тэр хэмжээгээр хүрээгүй гэж би хувь хүнийхээ хувьд бол боддгийн, үздгийн. Тэр нь бол юутай холбоотой вэ гэхээр тэр болгон арчилсан хүчинд бол засгийн эрхийг авах боломж бол харамсалтай нь оногдож байгаагүй. За дээр нь 1989 оны 12 сарын 10-наас одоо хүний эрх эрхчлөө гэж бид нар тусгаар тогтнол үндэсний хөдөлгөөн гэсэн энэ байдлаараа эхэлж исэн арчилсан хөдөлгөөн хувьсгал маань идэвхтэй парламентод ёсны төлөвшлийг олсон ч гэсэн за тэр болон одоо бас яг арчиллын төгс төгөлдөр тэр хэлбэр рүү орч чадаагүй. Тийм учраас одоо хагас дутуу гэж хэлж болохоор ийм байдалтай байгаа. Тэгээд энийг бол ярих юм бол маш их цаг авах бах. Тэгээд бас дараа нь бас надад үг хэлэх боломж олдох байхаа гэж бодож байна. Амар жаргалтай энэ асуултанд юу гэж хариулах вэ? Францын их хувьсгал чинь 230 жилийн өмнө болсон тийм үү? 3 үндсэн лозунг тавьсан шүү дээ. Тэгээд өнөөдөр 230 жил өнгөрчхөд байхад бол одоо чухам үрдүн юу юм бэ гэд хэлэхэд бол бас хэлэх хүн ховрол байгаа байхгүй юу? Тэгэхээр 30 жилийн өмнө болж ирсэн юмыг өнөөдөр бас тийм байна, ийм байна гэдээ үгнэхэд бол хэцүү байх гэж бодож байна. Тий. Би нэг слайд харуулчих уу? За тэгээ би гаргаад. Энэ 30 жилийн өмнө одоо тэр социалист систем нурж унж байсан дэлхийн эдийн засагт үргэлжлүүлсэн өөрчлөлтүүд ингээ харуулсан байна. Та нар бүгдээрээ сонссон байх 2029-32 оны их хямрал гэж ярьдаг тийм ээ, дэлхийн эдийн засгийн их хямрал гэдэг. Тэр үнд Франц, Герман, Их Британи, Америкийн эдийн засаг эдийн засагт яаж тусч ирсэн бэ гэдэгт үзвэл 32% нь бол Америкийн эдийн засгийн 3/1 нь бол тэр их хямралын үед бол байхгүй болсон. За дайн гэдэг бол аимшигтай. Дэлхийн 2 дугаар дайны үед одоо улс орны эдийн засаг бол маш мундаг одоо сүрч байсан тийм ээ. Тэгээ одоо Японы эдийн засгийг хардаа 50.5% сүрж байсан. Италийн эдийн засаг бараг 50% сүрж байсан байна. За тэгээ 30 жилийн өмнө социалист систем задарч унаад зөвлөлт холбоот улс задарч унаад энэ улс орнуудын эдийн засгт гарсан өөрчлөлтийг харах дээр Чехословак бол үндсэндээ эдийн засгийнхаа 4/1-ийг алдчихсан байх жишээтэй Унгар, Польш гэхэд Монголыг хардаа 61.7 байгаа байхгүй. Худалдаа авах чадвартай дулуурсан эдийн засгийн үзүүлэлтүүдийг ингээд аваад үзэхэд бол Монголын эдийн засгийн 3/2 нь үндсэндээ бол байхгүй болж байна. Ийм л юмнаас бид нар эхэлж байсан. Ийм л юмтай бид нар нүүр учирсан. Тэгээ өнөөдрийн өндөрлөг дээрээс харахад бол одоо хүн болгоомж дотроо дүгнэлт хийх байхаа л гэж бодож байна. Судлаачдын байр суурийг сонирх юм. Та бүхэн одоо ардчиллыг судалдаг, улс төр судалдаг хүмүүсийн хувьд өнөөдөр түрүүний миний асуултанд бомдор та. За тэгэхээр ер нь бол ардчилтай байгаа гэдэгтээ бол нэгдүгürt бол баярлах ёстой гэсэн үг тийм. За тэгээ ардчил өөрөө юу байсан бэ гэж эргүүлээ санах юм бол өнөөдрийн одоо бодит амьдрал мөн үү гэдэгтэр бол бид нар бүгд асуулт тавих ёстой гэсэн үг тийм. Тэгэхээр нөө ардчил өөрөө эхлэхдээ ямар зүйл рүү явж ирсэн бэ гэдэг зорилго нь бас тодорхой байх ёстой байсан. За тэр шилжилтийг хийх тэр одоо механизм явагдаж байгаа тэр үйл процесс өөрөө аажмаар хийгдсэн бол илүү үр дүнтэй байх байсан болов гэдэг дүгнэлтийг эргэж харж болно гэсэн үг тийм. Гэхдээ өнөөдөр бид нар 30 жилийн өндөрлөгөөс судлаач бид нар юу харж байгаа гажуурцан арчил гэж дүгнэж байгаа хэдий ч гэсэндээ өнөөдөр эрхчлөө ярьж чадчихээн.
Тэ? Түүний хажуугаар бид нар үүрэг хариуцлага нэгч чадчихээн, тийм ээ? Өнөөдөр ингээд боддоор бид нар сууж байгаа энэ боломжийг бүрдүүлж байгаа улс төрийн дэглэм өөрөө ардчлалаас үл боломжгүй маа гэдэгт бид нар бас санал нэгтэй байх ёстой. Энийг харин цаашаа яаж хэрхэн төгөлдржүүлэх вэ? Угаас төгөлдөр болох боломжгүй. Гэтэ хэрхэн одоо ардчлалын үнд зүйл мөн чанарыг хангах үз тийм засаглалын хэлбэр рүү очих вэ гэдэгт л төр, иргэн, тэ судалгааны байгууллага бүгдөө л эрвэх тэрвэхээр оролцох ёстой л гэсэн үг. Баярлалаа та. За яг энэ асуултанд хариулахад би нэг олон улсын судалгааны үр дүнгээс бас хэлж өгье гэж бодож байна л да. Одоо манайхан мэддэг Freedom House гэдэг ийм одоо олон улсын ардчлал эрхчлөөний индексийг судалдаг ийм байгууллага байдаг. За би одоо сая 2019 оны энэ байгууллагын тайланг үзээд өчигдөр үзээ сууж ялээ л да. Нийтдээ дэлхийн 200-аад улсыг жагсаадаг ардчлал эрхчлөөний индексээр нь. За тэгээд эндээс харахад бол манай одоо үрдүн, манай ардчлалын үрдүн бол бас тийм чамлахаар биш юм болов уу гэж би бол ховдод гэж бодоод байгаа. Нэг чамлахаар чангатах гэдэг чтэй. 200-аад улсыг жагсаахад манай улс маань ардчлал эрхчлөөнийхөө индексээр 35-д жагсаж байгаа. 190-д улс байсан баха. Тэгээ 35-д ингээд ямар улсууд бидний өмнө байна вэ гэхээр баруун Европын одоо нэг өндөр хөгжилтэй үйлдвэрсэн улсууд маань бүгд орчиж байна, тийм ээ. Хойд Америкийн улсууд байна. За Аз ТВ-с бол жишээл хоёрхан улс бидний урд байх жишээтэй. Япон, Тайвань гэсэн хоёр улс байна. Тэгэхээр тэгээ задлаад харж байгаа юм л да. Одоо ямар үзүүлэлтүүдийг хэмждэг юм бэ? Freedom House ингээ харах юм бол нэгдүгээр улс төрийн эрхчлөө гэдэг үзүүлэлт байдаг. Улс төрийн эрхчлөөг дахиад задлах юм бол маш олон зүйл байдаг шүү дээ. Сонгох. За тэгэл нөгөө улс төрийн нам болж эвсэлтэн нэгдэх ч гэдэг юм уу, тийм ээ. Сони хэвлэл одоо үзэл бодлоо илэрхийлэх гэдэг. За иргэний эрхчлөө гэж хэдэн эрхчлөө одоо бас байдаг. Тэгэхээр энэ хоёр одоо нэлээд одоо томоохон үзүүлэлтүүдээр манай улс бол бас эрхчлөөтэй улсууд гэдэг одоо категорид орчод байгаа. Freedom House бол дэлхийн улсуудыг 3 хэсэгт тоож байгаа юм л да. Эрхчлөөтэй, хагас эрхчлөөтэй, огт эрхчлөөгүй гэдэг юм улсууд байгаа байхгүй юу? За тэгээд эрхчлөөгүй буюу хагас эрхчлөөтэй улсууд маань дэлхийн нийт одоо хүний за нэг 7.56 тэрбум хүн байна шүү дээ. Энэний чи одоо нэг 60-аас 70% нь эрхчлөөгүй буюу хагас эрхчлөөтэй улсууд байгаа. Тэгэхээр бид нар одоо нөгөө дэлхийн 3.1 орчим буюу 3.1-аас нэг арай илүү эрхчлөөтэй улсууд гэдэг хэсэгт багтчихад байгаа нь өөрөө бас тийм сайн үзүүлэлт юм болов гэж бодоод байгаа. Тэгээ мэдээж энэ бол төгс биш. Бид нар өшөө эдийн засгийн эрхчлөөний тухай ярих ёстой, бусад эрхчлөөний тухай ярих ёстой л да. Яг зөвхөн ардчлал эрхчлөөг авч үзэх юм бол бас шамлахааргүй ийм үрдэнд хүрсэн юм болов гэсэн юм бодлоо. Тугаанта. За 30 жил энэ бол одоо нэг улсын хувьд бол тийм одоо урт хугацаа биш, тийм ээ. Одоо сая ямар жаргалаас дараах бол 230 жил гэж ярьж байна. Гэхдээ Азийн улс төмнүүд бол аливаа хугацааг 60-аар хэмждэг, тийм ээ. Тэгэхээр бол хагас 60 энэ өнгөрсөн хугацаа бол монголчуудад ямар одоо өөрчлөлтийг манай улсын хувьд, за манай улсын иргэдийн хувьд ямар өөрчлөлт авчирсныг бол одоо энэ цоож байгаа манай ахмадууд бол бүгд мэдж байгаа, дунд насныхан бол бүгд мэдж байгаа. Харин одоо залуучууд бол мэдэхгүй байгаа. Тэгэхээр миний хувьд бол энэ ардчлал гэдэг бол өмнө нь одоо монголчууд өөрөө өөрсдийнхөө одоо толгойг, хувь заяаг мэддэггүй байсантай харьцуулж үзэх юм бол энэ бол тэнгэр газар шиг ойлголт. Бид нар хамгийн сүүлийн одоо ойрхоны жишээг бол 8 оны 7 сарын 1-нд ганц телевизтэй болоод л тэгээд бус хэвлэл мэдээллийн хэрэгсэл хаагдаал. За тэгээд гудамжинд одоо буута цагдаа танк гарч ирэхэд л эрхчлөө гэж яв вэ гэдгийг л ойлгосон шүү дээ. Энийг бол маш олон хүн хэлдэг. Тэгэхээр аливаа зүйл бол хоёр талтай мэдээж бас өнөөдрийн нэвтрүүлгийн утга агуулганд ч гэсэн бас алдаа оноо байгаа гэж ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол миний хувьд онсон нь алдснаасаа хамаагүй их энэ бол монголчуудад олдсон хамгийн одоо тэнгэрийн хувь зохиол буян хишиг гэж ингэж харддаг. Тэгэхээр бол ардчил Монголд маш их боломжуудыг, маш олон төрлийн эрхчлөөнүүдийг олгосон гэж үздэг. Баатархуута залуу хүний хувьд юу гэж харж байна? За нэгдүгürt ардчил гэдэг бол залуу хүний хувьд харахад очих ёстой цэг гэхээсээ илүү тасралтгүй сайжруулж явах, хамгаалж байх, төгөлдржүүлж байх ийм тасралтгүй үйл явц гэж бодож байгаа л доо. Тэгээ 30 жилийн хугацаанд энэ ардчил бол нэгдүгürt Монгол төмний өмч энэ засаглалын хэлбэр бол. Гэхдээ энийг оройлон манлайсан улс төрийн хүчин энэ олон засгийн газар солигдоход одоо 2 удаа засгийг удирдах боломж. Тухайлах юм бол нийслэл Улаанбаатар хотод энэ 30 жилийн хугацаанд ганцхан удаа нийслэл хотыг удирдах энэ улс төрийн одоо шийдвэр гаргах боломж бол олдсон л доо.
Энэ утгаараа Монголд бол яг засаглалын талаасаа энэ арчлалыг эхлүүлсэн улс төрийн хүчин бол өөрийнхөө бодож исэн, анх төлөвлөж исэн тэр зүйлүүдийг хийхэд бол улс төрийн цаг бол нэлээд бага байсан. Ихэвчлэн сөрөг хүчин буюу иргэдтэйгээ хамт хяналт тавих ийм л цаг үед амьдарч ирсэн. За хоёрдугаарт нь бол арчлал бол миний харж байгаагаар хүн бол хамгийн чухал зүйл юм аа л гэж байгаа. Ард түмэн болж хамгийн чухал зүйл юм. Иргэн бол хамгийн чухал зүйл юм. Иргэнээ яаж хамгаалах вэ? Иргэнийхээ эрхийг яаж дээдлэх вэ? Энийг хамгаалах зүйл нь өөрөө хуулийн засаглал. Хуулиар хамгаалъя. Ийм том шинжилгүүд гарсан. Энийний нэг нь бол хууль шүүхийн өмнө бүх хүн ижил тэгш байна. Энийний нэг том шинжилэл бол Монгол улс цаазын ялгүй болсон гэж бодож байгаа. Энэ бол хүний эрхийн одоо хувьд гарч байгаа маш том дэвшлүүдийн нэг л гэж би хувьдаа харж байгаа. За хоёрдугаарт нь бол хувь хүн гэдэг бол өөрийн гэсэн өмчтэй байх эрхийг нээж өгсөн. Хүмүүс одоо өмчтэй болж ирснээр эдийн засгийн том эргэлт бий болсон. Товчхондоо 3 дахь дүгнэлт бол Монгол улс ямар нэгэн улсаас хамааралтай биш бүх шийдвэрээ өөрсдөө бие даан гаргах энэ том боломжийг бий болгосон. Ямар ч байсан өрсөлдөх чадвартай, өөрийн гэсэн толгойтой өөрөө шийдвэр гаргах, өөрөө хариуцлага хүлээх ийм хариуцлагатай улс болж эхэлсэн энэ 30 жилийн хугацаанд гэж би хувьдаа боддог. Студ хүрэлцэн ирсэн манай ардчлалын анхдагч та бүхэн энэ түрүүний тавьсан эхний асуултанд юу гэж хариулах вэ? За 30 жилийн хугацаа өнгөрлөө 1990 оноос 90 оны 2 сарын 10-наас эхлээд ардчилсан нам байгуулагдчихсэн. 90 оны 2 сарын 18-ны анх дугаар ардчилсан холбооны анх дугаар их хурлаар ардчилсан нам байгуулагдаад тунгаглагддаг, зарлагдчихсэн. Тэр үед ардчилсан холбоо ардчилсан намаас тавьж ирсэн, дэвшүүлж ирсэн зорилт бол би бол үндсэндээ бол бийсэг гэж боддог. Нэгдүгээрт нь сая хэллээ. Номер 1 асуудал бол ерөөсөө бидний Монгол улсын тусгаар тогтнолын асуудал байсан. Хоёрдугаарт нь хувийн эрх чөлөөний асуудал. Гуравдугаарт нь бид нар хүмүүсийг өмчтэй болгож өгсөн. Монгол улс ямар ч байсан тусгаар тогтнолтой болоод өмч хөрөнгөө өөрсдөө мэддэг болоо газар нутгийнхаа баялагийг өөрсдөө мэддэг, захирдаг, зарцуулдаг ийм хэлбэрт бид нар орсон. Тэр үед бол 90 оны одоо бидний хурлаж явах үед хурлаас гарч ирсэн тэр шийдвэрүүдийг харахад бол алтны юуны доронтой мартайн орн баян үлгийн асхтай мөнгөний ордон тэр чинь дандаа гадны хүмүүсийн мэдээлэл байсан. Эднийг бид нар зоригтой хаач чадсан. 90 онд бүгдийг хаасан. Өөрийн одоо бид нар дандаа өөрсдийн мэдээлэл байна. Бид өөрсдөө тэрийг захиран зарцуулах тэр бүх юмыг бид ард иргэдтэй олгосон. Би бол тэгж ойлгож явдаг. За тэгэхээр сая Баатархуу төлөөлөгч бас хэлсэн. Энэ ардчлал бол Монголын ард түмний өмч юм аа. За гэтэл бол энэ ардчлал чинь за би хийц юм аа. Эсвэл бид нар хийц юм аа. Үгүй одоо бидний хэсэг нөхдөө өнтер гэх нэг хэсэг хүмүүс намж гэдэг юм уу өмчлөх гээд идэг. Тий. Тэгэхээр одоо энэ ардчлал гэдэг юм чи яг үнэхээр одоо Баатархуу төлөөлөгчийг хэлсэнтэй та бүхэн санал нэгж чинь эсвэл одоо хэн нэгнийг өмч юм уу гэдэг дээр бас маргаантай байр суурь байдаг. Дээр нь одоо нөгөө эдийн засгийн эрхчлөөгөө тэгэхээр биднээс анхаарлын тэмдэгтэй аль нэг манай одоо өмнөд хөрш гэдэг ч юм уу те нэг өдөр хилээ хаажуул яах вэ гэж ингээл ярьдаг. Хэвлэлийн эрхчлөө гэх юм бол бид нар бас хоошоо ухарсаар байгаа гэж хэлж бол тийм ээ. Гэд одоо үзэх юм бол за тэгээ нөгөө дээгүү дагуур нөгөө манай энтергээ ярих юм бол нөгөө улс төрийн эрхчлөө энтер гэдэг чинь хаана байгаа юм бэ гэж асуумаар. Ийм олон асуултууд байна. Та бүхэн энэ дээр хариултаа хэлж яагаад ийм болчихв? Тэгээ ардчлалыг одоо хэн өмчлөх ёстой юм? За би бол одоо бас ардчлал эхэлж байхад бол хүүхэд байсан гэхдээ бол мэддэг. Бид бүхний л монголчуудын л одоо юу гэдэг нь ардчлалын баяр 30 жилийн баяр бол одоо арсан намж гэдэг юм уу, ардын намж гэдэг юм уу баяр биш нийт монголчуудын баяр гэж ойлгож байгаа. Гэтэл бол энэ өмчлөх хандлага бол яваад байдаг. Энэ дээр та бүхэн байр суурь илэрхийлж судлаач та. Тэгэхээр яг сайн хэлдэг юм байна л да. Энэ өөрөө өмч биш байхгүй юу? Энэ өөрөө засаглалын хэлбэр тий. Энэ улс төрийн намуудын үзэл баримтлаараа ялгарч одоо хоорондоо өрсөлдөнөхөөс биш ардчилсан холбоо, ардчилсан нам ийм зүйл өсөж ирсэн учраас өнөөдөр та нар ингэнэ гэдэг боломжгүй байхгүй. Ягаад вэ гэх юм бол өмчлж болдог байсан бол өнөөдөр дараагийн нам дахиад өөр юм. Эсвэл хэсэг бүлэг хүмүүс дахиад өөр зүйлийг ярих хэрэгтэй гэсэн үг тий. Тэгэхээр энэ бол Монгол улсын одоо юу гэдэг дараагийн явах шилжилтийн зам нь энэ ардчилсан засаглал дэглэн байсан юм аа. Түүнийг эхлүүлэх, эргүүлэх тийм ээ тэр одоо түүхэн тэр хүмүүст олцсон боломж ахгүй юу. Тэд нар биш дахиад өөр хүмүүс ч бас байх боломжтой байсан. Цаг хугацааны тохирол тэгээ таарчихсан. Тэр хувь заяанда харин юу гэдэг нь те бас баярлах ёстой гэдэг юм уу да. Харин дараагийн үе яах ёстой юм бэ хэмбэл
энэ өөрөө юу байсан? Энэ засаглалууд бид нар үнэхээр тохирч байна уу үгүй юу? Тэр үнэт зүйлийг бид нар өөрөө мэдж байна уу те? Тэр одоо эхлүүлжсэн хүмүүс үнэхээр энийгээ таньж мэдчихсэн юм уу? Тэр яг яах ёстой байсан бэ гэдэг зүйл дээр илүү чанарлаг байдалтай харах ёстой гэсэн үг те. Өнөөдөр яг саяны дурдж байгаа эрхчлөө гэж байна. Эрхчлөөг эдлэхийн тулд цаана юу явах ёстой? Үүрэг хариуцлах гэдэг зүйл байх ёстой. Ухамсарын асуудал явах ёстой. Гэтэл нийгэм энд бүгд унцсан явж байгаа байхгүй. За өмч хөрөнгөний асуудал өмчтэй болсон гэж. Гэтэл нийгэм ямар 2% нь одоо өмнөлгөө хэмжээний хөрөнгөтэй байна те. Үлдсэн нь бол нэгсэндээ ядуугийн одоо юу нь бол шатлал нь бол 5 хуваагдаж байна гэдэг ч юм уу те. Бид нар өөс ядуу байна. Ингээд үчих юм бол бид нар ямар амьдрах орчин ямар эрүүл мэндийн одоо үйлчлэг ямар гэж үчих юм бол бүх чанаргүй байхгүй юу. Тэгэхээр зэрэг чанартай байхын тулд яах ёстой юм бэ гэдэг зүйл рүү бид нар яг нь эвлэлтэн нэгдэл санаагаа нэгтгэх ёстой болохоос биш арчил өөрөө ардсан холбооны өмч юм уу эсвэл одоо ардын намын өмч гэдэг зүйл өөрөө утгагүй. Энийг хойч хүлээж авч чадахгүй л гэсэн үг. Дэлгэрмата өндөр зүйл хэлэх үү? Яг ер нь бол зүгээр анх арчиллын түүхийг аваад үзэх юм бол одоо би улсын бах хурлд ажиллаж исэн. Тэгээ тэр үеэс эхлээл одоо эдийн засгийн байнгын хорогоор гэхэд 17 хууль орж гарч ирсэн шүү дээ. Тэгээ хувьчлалын тухай, өмч хувьчлалын тухай хууль, аж ахуйн нэгжийн тухай хууль гээд аж ахуйн нэгжийн тухай хуулийг жишээлбэл дөнгөж ярихад бүх одоо улсын үйлдвэрийн газар хөдөө аж ахуйн нэгдлүүд маргааш нь татан буугдчихсэн байх жишээд. Энэ ямар их одоо хилцүүлэг улсын бах хурл шөнийн 3 цаг хүртэл энийг хилцчихсэн. Жишээлбэл тэр үед эдийн засгийн байнгын орон дарга их сайхан байсан. За би зөвлөхөөр нь ажиллаж исэн. Тэгэхээр одоо ингээд жишээлбэл энэ өнөөдрийн өндөрлгөөс ингээ харахад бид нар бүгд өнөөдөр хувийн өмчийг бол хувийн хөвшил гэдэг бол зүгээр байдаг л зүйл. Өнөөдөр Монгол улсын эдийн засгийн 80% бол хувийн хөвшил бүрдүүлж байна. Гэтэл энэ юмд хүрэхийн тулд чухамхүү яагаад арчлалынхан тэр арчсан холбоо арчсан нам энийг ихэлсэн гэдэг нөгөө талаас яагаад тэр үед тухайн үеийн Монгол ардын хувьсгалт нам одоогийн ман эсэргүүцэжсэн гэдгийг бас бид нар ботгол хэрэгтэй. Тийм учраас зүгээр одоо жишээлбэл нэг арчсан намч гэдэг юм арчсан холбоо энийг өмчлөхөөд ингээд яваад идэг да биш. Угаасаа энэ нийгмийн түүч байна. Энэ арчлалын бүхий л одоо үзэл санаа, энэ үзэл баримтлалыг одоо тээгч нь, түгээгч нь, боловсруулагч нь арчсан нам яалтчгүй байсан байгаа. Тийм учраас одоо юу гэдэг нь 30 жилийн намтартай энэ арчсан хүчний хувьд бол бид нар одоо өнөөдөр ингээд манай энэ үйл хэрэгт оролцож исэн одоо бүх хүмүүс сууж байна. Татварын асуудлыг бид нар ямар одоо үнцнээр энэ татварын тогтолцоог бий болгож исэн. 2 шаталтай банкны тогтолцоог баг хувьсгал хийх гэж ингэж Арилжааны банк, Төв банк гэдэг ийм 2 шаталтай тогтолцоонд орж исэн. Яаж Монгол улс одоо жишээлбэл Дэлхийн банк, олон улсын валютын сангийн гишүүн болж исэн одоо амар жаргал маань мэдж байгаа. Гихмчлэн тэгээд энэ түүхийг ярих юм бол энэ арчлалын одоо энэ замнал тэнд гарсан одоо бидний онол одоо юу гэдгийг ололт амжилт тэр хэмжээгээр бас тодорхой сорилт юм мэдэхгүй байсан бид нар. Одоо юу гэдгийг төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас бид нар социалист системаас бид нар нэгэн зэрэг улс төрийн тогтолцоо, эдийн засгийн тогтолцоо хоёрыг бүгдээринг нь өөрчилж ирсэн. Энийг одоо юу гэдгийг simultaneously нэгэн зэрэг хийж исэн улс бол байхгүй шүү дээ. Одоо түрүү манай судлаач бүсгүй маань хэлж яана л да жоохон аажмаар одоо нэм тийм шокийн эмчилгээгүйгээр Монгол улс магадгүй одоо энэ арчлалын самлд орох байсан байж магадгүй хэрэг тэгсэн бол өнөөдрийн одоо жишээлбэл энэ алдаа энэ юмнууд бас тэр болгон одоо арай зөөлөн буух байсан байж болзошгүй гэж ингэж ярьж байна. Би бол энэ дээр бол санал нийлэхгүй. Яагаад гэвэл бид нар тийхээс өөр арга байгаагүй. Түрүүн бас манай амар жаргал дарга маань үзүүлж яана л да. Манайх кран хаагдсан шүү дээ тэр үед. Социалист систем тэр чигээр нурсан. Берлин хаан нурснаар. Тийм учраас зүгээр бид нар өнөөдрийн энэ байдлаас харах юм бол их олон одоо дүн шинжилгээ хийх хэрэгтэй. Хамгийн гол нь тэр сургамжаа авч одоо өнөөдрийн нэвтрүүлэг маань ч гэсэн тийм сайхан нэртэй. Бид нар ирээдүйн 30 жилээ яаж харах юм? Яаж одоо энэ 30 жилээр замсан энэ түүхэн дээрээ бид нар алдаа гаргахгүй хамгийн богино замаар одоо ухтаж хөгжих асуудлыг бид нар өнөөдөр ярих хэрэгтэй хэл гэж бодож байна л да. Тэгэхээр би Баатархуу төлөөлөгч Туван дарга хоёроос нэг зүйлийг асуумаар байна. Бас энэ улс төрийн намын үзэл баримтлалын асуудлыг бас хүндсний хувьд. Жишээлбэл одоо арчсан нам бол хүүхдийн мөнгө гэдэг зүйлийг гаргаж ирсэн тийм биз? Уг нь бол зүүнний чиглэлийн нам илүү халамж тэ ингээ яриа явдаг үстэй. Танаа намчин бол одоо барууны чиглэмжтэй гэж явах ёстой. Гэтэл одоо энэ хоёр намын чинь хооронд нь бас ингээ хүмүүс ингээд ялгатгаа байлаа гэж шүүмжилдэг л дээ.
одоо бол сөрөг хүчний үүрэг гүйцэтгэж байгаагийн хувьд танаа нам ер нь одоо хойшигаа яг дэлгэрмээ дараагийн хилдэг шиг ирээдүгээ юу гэж харж байгаа. Яг энэ өнгөрж байгаа одоо энэ 4 жил хэр зэрэг сайн бэхжив. Тэ ахаал нөгөө хүүхдийн мөнгө инээтрээгээ нөгөө нэг халамжийн тогтолцоор ингээд яваад ийм юм зүм санаачлаад ингээд явах юм биш үстэй гэж. За ер нь бол үзэл баримтлал аливаа улс төрийн намын бол гол одоо баримтлах чиг баримжаанд бол тухайн намын үзэл баримтлал. Тэгэхээр таны хэлдэг үнэн манай ардчилсан нам бол баруун чиглэлийн одоо чиг баримжаатай ийм нам. Зүүнийх бол биш. Тэгэхээр энэ дээр бол халамжийн одоо бодлогыг аль болох хойш нь тавьж чөлөөт өрсөлдөөний чөлөөт зах зээлийн тийм ээ чөлөөт эдийн засгийг төрөндөө тавих хэрэгтэй. Тэгэхээр энэ асуудлууд бол яг нэг үгэлэхэд энэ алдаа оноо бас туршлагагүй алдсан барсан гэдэг энэ байдлууд дээр бол ороод явчих واخ. Тэгэхээр бид нар бол сая өнгөрсөн хугацаанд энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд сөрөг хүчин байгаа энэ ард түмний сонголтын хугацаанд бидний хийж чадсан олон ажлуудын хамгийн чухал нь бол ардчилсан нам өөрийнхөө дүрмийг өөрчилж чадсан. Өөрөөр хэлбэл ямар дүрмээр яаж тоглох уу гэдгээ тав тодорхой болгож чадсан. Хоёрдугаарт нь нам өөрийнхөө одоо тэр үндсэн гол ноён нуруу чиг баримжаагаа буюу үзэл баримтлал үнд зүйлсээ юу байх юм бэ гэдгийг тодорхойлж чадсан. Энийг бол маш одоо сайн тодорхойлсон. Энийг дүрмэндээ хавсаргаад хэвлээд улсын дээд шүүхт бүртгүүлээд гараад ирсэн. Одоо бид нар бол өмнөхөөс юугаар илүү болсон ч хэлэх юм бол одоо тэр өмнөх үзэл баримтлал дээр бол яг нэг хэлэхэд бол одоо шууд хэлэхэд уншаад бол жоохон ойлгомжгүй одоо залуучууд тийм ээ одоо 10 жилийн хүүхэд ч юм уу уншаад ойлгоход нэлээд төвөгтэй бүрхэг тийм одоо үргэлжилсэн үгийн зохиол маягтай тийм ерөнхий тийм байсан. Тэрийг ерөөсө дотор нь задлаад тов тодорхой. За үзэл баримтлал ардчилсан нам бол яг энэ үзэл баримтлалын дагуу мөрийн хөтөлбөрөөр боловсруулна. Цаашдын Монгол улсын урт хугацааны ирээдүйн дараагийн 30 жилийн бодлогыг энэ хүрээндээ тодорхойлно гэдэг бичиг баримтал гаргаж өгсөн. Тэрэн дотор саяны хэлсэн 5 эрх чөлөө буюу одоо хувь хүний, улс төрийн, шударга ёсны, эдийн засгийн үндэсний эрх чөлөө гэдэг энэ 5 одоо эрх чөлөөний хүрээнд л ардчилсан намын бодлого явна гэдгээ зааж өгч чадсан бол энэ одоо амжилт гэж харж байгаа. Бид нар цаашдаа энийг баримтлаад явна. Баац гүгшин төлөвлөж. Би түрүүн ардчилал бол бүх нийтийн одоо үзэл санааны өмчөө гэж хэлсэн. Гэхдээ энэ үзэл санааг тээж явдаг нам нь ардчилсан нам байдаг. Энэ үзэл санааг хамгаалдаг гол одоо эд эс нь бол иргэд олон түмэн байдаг. Иргэд олон түмэн төр засагтаа илүү их хяналт тавьдаг болж гэмээр ардчил илүү төгөлдржөөд илүү бэхжээд илүү одоо хөгжөөд явдгаа гэж хувьдаа бодож байгаа. Ер нь бол ардчилсан намын хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд үзэл санаагаа илүү тодтогсон. Энэ тодтогж байгаа нэг хэлбэр бол хүнийг дахиад одоо хөгжлийн эрхэм одоо дээд юм хүнээ хамгаалах ёстой. Хүн бол монголчуудын хувьд Монгол хүн бол баялаг юм гэдэг тал руугаа илүү үзэл санаагаа тодтогж өгсөн. Энэ утгаараа хувь хүний эрх чөлөөг илүү баталгаажуулах шаардлага байна гэдэг үүдээрээ үзэл баримтлал дээр бол тодтгол хийсэн байгаа. Тэр утгаараа бол ардчилсан нам бол үзэл санаагаа илүү ойлгомжтой илүү тодтогч чадсан. Хувь хүнийхээ хувьд энэ ямар нэгэн намын одоо байр суурь хувь хүнийхээ хувьд бол хүүхдийн мөнгийг бол би халамжийн бодлого биш хөгжлийг дэмжсэн хөрөнгө оруулалтын бодлого л гэж бодож байгаа. Юу юм бэ гэхээр ер нь Монгол хүнийг дэмжи тэхийн тулд хүүхэд байгаас нь дэмжи тэдний боловсролд анхаарыг ерөөсөө хүүхдүүдийг дэмжих бол ардчилсан намын үндсэн бодлогын нэг байсан. Одоо цаашдаа энэ бол нөгөө хүнийг дэмжих бодлогодоо арай өөр хэлбэрээр ороод явах болов уу гэж би бодож байгаа. Өөрөө юу гэдэг их сайн ойлгох хэрэгтэй л дээ. Тэгэхээр сая үзэл баримтлал ярьж болохоор хэлж байна. Улс төрийн спектр буюу улс төрийн чиг баримжаа гэж ойлголт байгаа. Тэр нь болохоор баруун, зүүн, төвийн гэж ангилж байгаа. Тэгэхээр ардчилсан нам бол жишээлбэл баруун төвийн буюу либерал үзэл баримталтай, ардын нам бол зүүн төвийн буюу социал демократ үзэл баримталтай. Ардчил өөрөө юу юм гэхээр баруун төвөөс зүүн төвийн энэ улс төрийн үзэл баримтлалыг хэрэгжүүлж болох арга зам байхгүй юу? Ардчилсан байж энэ үзэл баримтлал өөрсдөө хэрэгжих боломжтой. Хэрвээ хэд баруун буюу анаарх хэд зүүн коммунист орчвол өөрөө ардчил гэдэг тэр засаглалын хэлбэр хэрэгжихгүй гэсэн үг. Тэгэхээр энийг их сайн ойлгох ёстой. Дээр нь түрүү нөө шилжилт тэгэхэд айж үг гэж байна те. Өнөөдрийг хүртэл 60-аад оноос хойш бүх шилжилтийн одоо ингээд индексүүдийг үзэхээр эдийн засгийн шилжилт хамгийн багаар хийгдэх тусмаа те одоо чөлөөлөгдөх тусмаа амжилт үзүүлсэн ардчлалын кейсүүд нь олон байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ бол цэвэр яах нь бодит кейсүүд гэсэн. Тэгэхээр манад бол 90 оны те одоо тэр ардсан шилжилт хийсний дараа сонголт байсан гэсэн.
бид нар эрс шинжил буюу те либерализмаар явах уу? Эсвэл бид нар аюул шинжилээр хийх үү гэдгийн юм дээр бол мэдээж манай нөгөө тухайн үеийн одоо юу гэдэг ардсан шилжилт хийж байгаа юм бол залуухан байсан. Дээр нь ардын хувьсгалт намд бол бас туршлага байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол тэрэн дээр бол яг нь сонголтгүй байсан байж болно. Харин тэр алдааг бид нар эргээд засах хэрэгтэй байхгүй юу? Өнөөдрийн энэ нийгмийн социал давхраагийн энэ маш том ялгааг бид нар хомохгүй бол улс төрийн 2 юм уу 3 намд ингэж яадаг. Нөгөө нам төвтэй нийгмээс дахиад нам төвтэй ардчил гэдэг зүйлээр явчихад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол биднэрт яг нь хүний амьдрал чинь богинохон шүү дээ. 30 жил гэдэг чинь урт хугацаа ахгүй юу? Би 20-тай байхад 30-д 50-тай хүрчтэй. Тэгэхээр сайхан амьдрах хэрэгтэй. Тэгэхээр яаж сайхан амьдрах хэрэгтэй гэдэг дээр л бид нар дуу хоолой өгч нэгдэх хэрэгтэй байсан. Амар жаргалтай юу гэх вэ? За би маргамаар ч юм шиг болмоор ч юм шиг нэг хачин болоод явчихлаа. Тэгвэл яг түрүүний тэр хэлсэн тоог анхаараарай. Эдийн засгийн чинь 3-2 нь ганцхан өдрийн дотор байхгүй болчихсон байхад чи ер нь толгоонд чинь нэг их юм орж ирэхгүй. Ердөө яаж амьд үлдэх вэ гэдэг л асуудал гарч ирнэ. Тийм учраас бол тэр дэлгэрмагийн яриад байгаа те улс төр эдийн засгийн реформыг зэрэг гэж маш олон юмнуудыг ингэж яаралтай хийх хэрэгтэй байсан. Мэдээж яаралтай хийж яхад бол алдаж онох юм бол зөндөө байсан гэдгийг бас нэг хэлчих хэрэгтэй байхаа гэж бодож байна. За дараагийн тэр халамжийн тогтолцооны асуудлыг хөндөд байна. Хүүхдийн мөнгө гэдэг өөрөө тодтогч асуугаад шүү дээ. Тэр чинь нэг халамжиндаа бас биш юм. Хүүхдийн мөнгөндөөч биш юм. Ерөнхийдөө 2000 он за 96 он 2000 он гэхэд бол ойлгомжтой болсон. Энэ нийгмийн цоошин бодлого хэрэгтэй болчихлоо Монголд гэж. Чи нийгмийн харилцаа чинь өөрчлөгдөд юм хачин болчихлоо шүү дээ. Тэгэхээр цоошин нийгмийн бодлого явуулахгүй бол ер нь болохоо байлаа гэдэг нь их тод харагдаад эхэлсэн байхгүй. Тэгэхээр тэр нийгмийн цоошин бодлогын анхны илэрлэл нь тэр хүүхдийн мөнгө болсон юм байна. Өөрөөр хэлэх юм бол хүүхдээр дамжуулж нийгмийн баялагын хуваарлалтыг арай жоохон шудраг хэлбэр рүү оруулъя гэсэн тийм л имийг л тухайн үедээ олсон. Зүгээр өнөөдрийн өндөрлгөөс хараад одоо тэр нь зөв байсан, буруу байсан, халамжийн тогтолцоог өсгсөн. За сүүлдээч тэр нь одоо явсаар байгаад ямааны мөнгө төгрөх бол хэлдэг янзын зөндөл босно. Тэгвэл асуудал нь хэвээрээ байгаад байгаа. Нийгмийн шид бодлого хэрэгтэй байна. Энийг яаж хийх юм? Хинээр дамжуулж хийх юм? Ямар механизмаар дамжуулж хийх вэ гэдэг асуудлыг бол шийдэх гэж оролдож байсан тийм одоо оролдлогууд байсан юм шүү гэдгийг бас энд хэлчих ёстой байхаа гэж бодож байна. За нөгөө шинэ үзэл баримтлал маань одоо баруун төвийн ийм үзэл гэдээ бид насаа ярьж байна те. За яг ингээд одоо олон улсад ингээ харах юм бол юу гэдэг юм баруун төвийн үзэлтэй намууд нэгдсэн олон улсын ардсан холбоо гэж байдаг хгүй. Тэнд дэлхийн бас нэг 60-аад улсын 80-аад намууд ингээд дандаа баруун төвийн намууд одоо сая судлаач бомдэр хэлж чинь зүүнийхэн байдаг, барууныхэн байдаг, тэгээ голд нэг хэсэг байдаг, центр буюу голд байдаг те. За ардсан намын хувьд бол голд буюу төвийн чиглэлийн үзэл баримтлал тэгсэн мөртлөө баруун руугаа нэлээд хазаасан. Баруун чиглэлийн үзэл баримтлалаас нэг үнэт зүйлсүүд одоо чөлөө зах зээлтэй холбоотой үнэт зүйлсүүд байна тийм ээ. Чөлөө дүрстөөний асуудал байна, хувь хүний эрх хөчлөө. За тэрийг нэлээд өөртөө шингээж авсан байдаг. За тэгээ төвийн намуудын хувьд яг нөгөө хит баруун тийшээ явчихаар зах зээл өрсөлдөөн бүгдийг шийднэ гэж үздэг байхгүй. Тэгэхээр төвд байгаагийн бидний хувьд бол яг тодорхой хэмжээний халамж байх ёстой. Нийгмийн одоо ажил хийх боломжгүй гэдэг юм уу, хөвшин настай хүүхдүүд одоо энэ чиглэлөө зайлшгүй бодлого байх ёстой гэдэг ийм үзэл баримтлал. За одоо баруун төвийн үзэлээр бол эдийн засгийн хөгжлөө яаж явуулах вэ гэдэг шинэ концепц одоо хуучнаас арай илүү дэвшилтэй ийм зүйлүүд байдаг. Одоо энэ баруун чиглэлийн намууд удирдаад улс орноо өндөр хөгжилт өгсөн маш олон улсууд байна л да. Одоо бидний бас жишээ болгоод одоо дуртай Австрали ч гэдэг юм уу, Шинэ Зеланд, Канада, за Европын Герман, Их Британи гэдэг улсууд одоо ерөнхийдөө баруун төвийн үзэл баримтлалаар сүүдийн одоо 30-аас 40 жил явж байгаад улс орноо бас үдий зэрэгт хүргэсэн байдаг. Тэгэхээр бид нар эндээс өөртөө хамгийн сайн гэсэн манад зохицож болох тийм аргачлалд үнэт зүйлсүүдийг одоо шингээж авч байгаа. Одоо шинэ үзэл баримтлалын гол нэг зүйл бол жишээл хувийн хвшил дээрээ суурлаж эдийн засгаа явуулахаас өөр аргагүй юм байна гэдэг ийм дүгнэлтэнд хүрч байгаа. Өөрөөр хэлбэл төр бол хувийн хвшилтэд өрсөлдөхгүй. Төр бол хувийн хвшлийг хийж чадахгүй зүйлээр орох хэрэгтэй байна. Бид нар хувийн хвшлтэд итгэх хэрэгтэй байна, хүндээ итгэх хэрэгтэй байна. Хүмүүсээ хөгжүүлжээ цаашаа одоо нэг урт хугацааны хөгжил хэрэгтэй юм байна гэдэг ийм онцлог ба. Тэгэхээр энэ дээр бол бас дэлгэрэнгүй задлаад ярих юм бол маш олон зүйл байгаа учраас одоо ингээд товчхон ийм зүйлийг дурддаг. Өнөөдрийн нэвтрүүлэг маань Facebook сошиал орчинд лайв явж байгаа. За энд бол Ардчилал 30 жилийн мэндийн хүргэе. Ардчилал бол одоо бидэнд олдсон их хувь тохиол юм аа гэсэн байна. Ардчилалыг бол эхлүүлсэн хүмүүс бол 100% зорилгодоо хүрсэн гэж хүмүүс бол үзэж байна. За
ардчлалыг хэн нэгэн өмчилж хэн нэгний төлөөлөлөө харж үзэх нь бол буруу юм а гэсэн байр суурийг үзэгчд бол илэрхийлж байна. Тэгэхээр яг хөхөр Михаил Клима гэдэг хүн Монголд ирсэн. Би тэр хүний бас яриаг хөрөг сонссон. Гажуудсан ардчил гэдэг зүйлийг. Тэгэхээр Монголд бол энэ гажуудсан ардчил гэдэг зүйлийн бүх шинж тэмдэг бол байна гэдэг тэр хүн бол хэлсэн. Тэг тодорхойлсон. Тэгэхээр за бидэнд алдаа оноо бол байгаа бол түүнийг одоо хэрхэн яаж засах вэ? Тийм ээ одоо хойштой ирээдүйн 30 жил, ирээдүйн 60 жил, ирээдүйн 100 жилд яах вэ гэдэг хэдүүлээ ярилцсан. Сая бол бид нар алдаа оноогоо ийм зүйл дээр алдсан онсон гэдэг нь ярьчлаа шүү дээ. Ирээдүйд одоо хэдүүлээ яах вэ гэж. За манай өөрийгөө танилцуулъя. Баасан дэшгдөхөө. Хэрвээ Монгол улсад одоо 30 жилийн өмнө байж байгаад тэгээд яг хөө тийм тохиолдол бараг байхгүй байх л да. Монголын тухай мэдээлэл аваагүй ингээд 30 жилийн турш Монголд ирлэгөө байж байгаад тэгээд одоо өнөөдөр Монголд ороод ирсэн тийм хүн одоо байдагсан бол үгүй эн чинь ямар улс орнд бие хүрээд ирвэ? Хаана ирч хөө гэж одоо дахин одоо асуух болно. Өөрөөр хэлбэл энэ бол нөгөө үр дүн талаас нь би ярьж байна л да. Нэгдүгээр. За хоёрдугаарт л хэрвээ энэ өнөөдрийн одоо 30 жилийн туршид хийгдсэн иргэндээ аж ахуй нэгж байгууллагадаа олгосон энэ эрх хэрэгчлөө энэ юм чинь одоо болио. 30 жилийн өмнө байсан одоо тэр тогтолцоонд эргээд орцгоё гэж ингэж хэрвээ одоо яриул энэ хүн жаахан бие муутай хүн байж магадгүй гэж бодохоор ийм одоо үр дүнд хүрсэн. Энэ нь бол өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр Монголд энэ ардчилсан хувьсгал асар их үр дүн өгсөн юм байна. Эргэлт босолдгүй болсон юм байна гэдгийн одоо тодорхой жишээ юм. Өөрөө түрүүн хэллээ л дээ одоо би ч ардчилсан хувьсгалд хувь нэмэр оруулсан энтергээд ярьдаг хүн их олон боллоо гэх тийм ээ. Би бол энд одоо их баярлж байгаа юм. Яг гэвэл олон хүн одоо энэ тухай ярих тусмаа манай ардчил улмал вэгчээн гэсэн утга гарна л да. Тэгээд энэ хэтийн зорилготой холбоотой цаашдаа бодох юм та холбоотой би гадсан зүйлийг л хэлье гэж бодож байгаа. Нийгэм бол бие хүнээс үрддэг организм, амьд организм. Тийм учраас нийгэмд болж байгаа процесс л одоо нэг удаагийн арга хэмжээгээр нэг тодорхой ажил хийгдээд тэр чигээрээ зогсчихно гэж байхгүй үргэлж одоо шин шаардлагуудыг тавьж яадаг ийм процесс юм аа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт л ийм учраас өнөөдрийн гол асуудал нь юу байна вэ гэхээр одоо манай үндс хууль заасан нэг чухал заалт байдаг шүү дээ. Иргэний арс нийгэм байгуулъя. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хуучин бол нам төвтэй ийм одоо арсан гэж өөрсдөө нэрлэдэг тийм улс байсан бол одоо иргэн төвтэй. Өөрөөр хэлбэл бүх эрх мэдлийг нь иргэндээ одоо олгосон ийм одоо бүрэн хэмжээний өөрчлөлт одоо өнөөдөр шаардлагатай байгаа. Энэ утгаараа бол манай арс намын хувьд өнөөдөр одоо төвлөрсөн удирдлагыг гүйцэд задлах иргэндээ жинхэнэ эрх хэрэгтлөөг нь олгох чиглэл рүү одоо тууштай энэ одоо том хүлээлт манай арс намын өмнө байгаа гэж ингэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл одоо хийх ажил урд бол маш их байна шүү гэдгийг би зориуд хэлэх гэсэн юм аа. За манай оролцогчтой хувьд ирээдүйд яах вэ гэж туундраа. За. Тэгээд түрүү өнөөдрийн 30 жил бид нар ардчилсан хувьсгал 30 жилийн одоо баяраа тэмдэглэж байгаа энэ цаг үед бидний бас намын зүгээс барьж байгаа одоо бодол бид нар дан ганц одоо өнгөрсөн 30 жилээ ярих биш тийм ээ. Ард түмэндээ олгосон тэр олон давуу талуудаа бас ярих биш. Одоо өнөөдрөөс цааш дараагийн 30 жил ингээд нийлээд 2-30 чинь нийлээд 160 болж байгаа. Тэгээд энэ 60-ны хугацаанд энэ Монгол улсаа цаашд нь яаж хөгжүүлэх вэ? Дээрэс нь иргэнээ яаж одоо баян болгох вэ? Тийм ээ гэдэг ийм одоо бодлогыг боловсруулж байгаа. Тэгээд түрүүний одоо олон зүйл ярих хэцүү учраас тэр бодлогын гол цөм бол түрүүний л тэр ардчилсан намын шинээр боловсруулсан үзэл баримтал дотор бүгдээрээ байгаа гэдгийг хэлье. Тэгээд ер нь бол хуулиа дээдэлдэг даргын үг хуулийн дээгүүр байдаггүй хуулиа дээдэлдэг. Тэгээд бид нар бүгдээрээ одоо хариуцлагатай. Тэгээд яг нэг тийм одоо төлөвлөгөө юмаа гаргаад бусдын жишгээр ч гэсэн одоо төлөвлөгөө юмаа гаргаад концепцэд гаргасан бол түүнийг мөрдөхийн төлөө явдаг. Нэг нөхдүүд гарч ирээд энэ ардчилсан намын баталсан хууль байна гэдээ иргэдэд хичнээн сайн байсан ч гэсэн шууд
зогсоогоол хаагаал хүчингү болгоод өөрсдийнхөө юмар тоглоод явчихдаг. Ийм нэг урт хугацааны бодлого стратегиэд бариад явах хэрэгтэй гэж бодож байгаа. Дэлхийн угаасаа тийм байдаг, нэгдсэн үндэсний байгууллага ч гэсэн тийм одоо шаардлага тавьдаг. Манай улсын хувьд бол 2030 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөө юмнууд бол бүгд гарцсан, цаас бол мундаг цаас гарцсан байгаа шүү дээ. Даанч тэрийг амьдрал дээр хэрэгжүүлдэггүй. Тий. Сая энэ дээр нэг хүн бол ардчлалаа бид нар алагчлал болгоцсон гэж нэг ийм коммент бичсэн байна лээ. Тэгэхээр яг хөр та нэг иргэдийг баян болгоё гэж тэгж шít. Хүмүүс бол ингэж хүмжилдэг байхгүй. Баян ядуугийн ялгаа бол эрс гарчлаа шүү дээ жишээлбэл. Хэсэг бүлэг хүмүүс л одоо баяжсан. Мэдээлэлд ойрон л одоо тэр өмч хувьчилгээ юм чинь одоо оролцож хоцсон. Тэгээ нийт одоо мэдээлэлгүүд гэж юм уу хэн нэгэн эрх мэдэлд ойр биш тийм хүмүүс нь бол тийм боломж байгаагүй байхчгүй гэж ярьдаг. Хойштооч тийм байх юм байна гэд бүр эвлэрсэн хүмүүс зөндөө олон байна. Тэгэхээр яаж энэ одоо юу гэдэг энэ ялгааг арилгах юм бэ гэж хойштоо. Одоо юу гэдэг арилсан хувьсгал хийгээ та бүхэн одоо ингэж ярьж байгаа зөндөө олон хүлээлт үүссэн байгаа. За тийм юм байна. Цаасан дээр гарцсан юм байна. Тэгвэл яаж хэрэгжих юм бэ гэж. Энэ баян ядуугийн ялгааг чи яаж арилгах юм? Тэ энэ ялгаатай байдал чи хизээ бий болох юм. Одоо энэ ардчлалыг алагчлал гэд бичсэн хүн хизээ энэ бичснээсээ өөрөөр тэр хүнд мэдрэгдэж ирэх юм бэ гэж. Ийм асуулт байгаа байхгүй. Яг ер нь бол чинэлэг дундаж ангитай ийм нийгэм бол хөгжинө гэдэг нь ойлгомжтой. Тэг тусмаа одоо манай Монгол шиг 3 сая хүн амтай асар одоо байгалийн баялагтай ийм улс орны хувьд бол маш том боломж байгаа. Тэгээд асуудлын гол нь юу гэхээр бид нар их олон жил нөгөө байгалийн баялагтад улдуудаад сүүлийн одоо 15 жил нөгөө хүн гэдэг иргэн гэдгээ жоохон умарцсан юм шиг. Тийм учраас одоо дараагийн 30 жил бид нар энэ дундаж чинэлэг нийгмийг бий болгохын тулд яах ёстой юм бэхээр хүндээ хандсан хүн руугаа чиглэсэн тийм бодлого хэрэгтэй. Энэ бол юуны өмнө боловсрал. Боловсрал гэдэг нь зүгээр одоо нэг 100 эдэн ихтэй сургуультай болчихлоо одоо манайхан хүн болгоно л ингээл ямар нэгэн байдлаар бичиг үсэг тайлагдсан ихэнх нь дээд боловсралтай гэсэн ийм байдалтай биш. Өнөөдөр одоо дэлхийн энэ одоо өрсөлдөөнд амьдрах чадвартай тийм мэргэжлийн сайн өндөр одоо нанотехнологи, IT одоо юу гэдэг юм дижитал ертөнцид тийм ээ энэ химэл оюун ухаан энэ бүх юмыг шингээсэн тийм том одоо өндөр хэмжээний дэлхийн түвшний боловсралыг Монгол хүмүүст олгох хэрэгтэй байна. Энэ бол нэгдүгээр. Дараа нь эрүүл мэнд. Монгол хүн өнөөдөр эрүүл баймаач бид нар дараа нь орон сууцтай өөр хэлбэл хөдөлмөрийнх нь бүх нөхцөлийг нь бүрдүүлж энэ юм руу манай арчсан намын бодлого чиглэх ёстой. Тэгжээж бид нар одоо юу гэдгийг чинэлэг одоо тийм сайхан давхрахтай болсон тохиолдолд одоо өнөөдөр нийгмийн маш том гап гарчаад байгаа шүү дээ. Хит баян улсууд нь 2-3%. Одоо магадгүй одоо нөгөө офшор энэ төр гэж яриад байдаг тэр Лондон Мондонд хаус маустай ч гэдэг юм одоо ийм байдалтай. Гэтэл хүн амынх нь 29% нь ядуу, нэн ядуу. Сайхан арчсан намын дарга Эрдэнэ тэргүүтэй манай намын төлөөлөгчд бүгд намд хятад ард улсад айлчлаад ирсэн ажлын айлч. Тэгээ тэнд сүүлийн 5 жил ихэд хятад нэн ядуу 80 сая хүн амаа нэн ядуугаас гаргасан биш шүү дээ. 80 сая хүнээ. Гэтэл бид нар 3 сая хүн амтай. Тэгээ нөгөө мензелийн бүх одоо хүснэгтэнд байдаг элементүүд Монголд байдаг. Тэгээ оюу толгой одоо юу гэдгийг тэр Эрдэнэт 5 толгоогоор бид нар зүгээр хангалттай сайхан сайн цалин өгөөд, сайн боловсрал өгөөд, сайн сайхан амьдрах ийм боломжтой байж хахад өнөөдөр одоо ийм бодлогоос одоо арчаагүй бодлого явагдаад байна гэж би хэлмээр. Тийм учраас одоо магадгүй одоо энэ нэг засаглалыг энэ бүх юмыг одоо засаж янзлах тийм ээ бид нар илүү нээлттэй байх, илүү одоо тэр нам төвтэй төрөөсөө илүү мэрэгжлийн хариуцлагатай төртэй байх. Тэгэд энэ иргэд рүүгээ хүн рүүгээ чиглэсэн ийм бодлого энэ 30 жилдээ бид нар дараагийнхаа 30 жилдээ баймаж хоёр их гүрний дунд оршдог жижигхэн хөөхөн үндэстэн хөөхөн одоо сайхан чинэлэг амьдрах тийм боломж бол байгаа. Сөрөг хүчин болсон үедээ ингээл айхтар ухаарал ингэх байсан, тэгэх байсан, тэр нь ч буруу байсан, бид нар ч тийм байж гэл ингээл тэгдэг. Тэгэл засгийн эрхийг авахаар яг адилхан болчихдог шүү дээ. Гэхдээ би нэг хоёр ишлэл хэлье заа юу. Их хөөрхөн ишлэл. Дайны үеэр ан одоо гөрөө хийснийхаа дараа сонгуулийн өмнө хамгийн худлаа ярьдаг гэж Отто фон Бисмарк хэлсэн байт.
За одоо дахиад нэг ишлэл. Энэ бол юу вэ гэхээр Кеннедигийн алдартай үг гэдэг. Ялалт одоо юу гэдгийг ололт амжилт болгон маш их олон эцэгтэй. Алдаа дутагдал болгон өнчин байдаг гэж. Тэгэхээр би юу ч хэлэх гээд байна гэхээр энэгээр би бүх юм хэлсэн байх гэж бодож байна. Өөрөөр хэлбэл энэ 30 жилийн бүх одоо бидний монголчууд бидний хүрсэн энэ ололт амжилт бол хинээр овоглоод байгаа юм. Тийм ээ? А ямар юм нь өнчин болоод байгаа юм. Тэгээд би энэгээр өгүүлбэрээ дуусгачих. Бадргүй та. За мэдээж маш олон талаас нь хүмүүс ярих байх л та. Би бол нэг зүйл харж байгаа. Хүмүүс ижил тэгш байна гэдэг энэ арчлалын хөгжилд саад болж байгаа нэг зүйл бол авилгын асуудал. Хэл хахуулын асуудал. Иргэд энийг ярьж байна. Авилга бол хүмүүсийг алагчлалтай болгож байна. Мөнгөтэй хүмүүс нь шийдвэр гаргалтанд нөлөөлж, жирийн иргэд шийдвэр гаргалтанд оролцож чадахгүй байна. Тэгэхээр нэн тэргуунд авилгыг одоо зогсоох, авилгыг одоо авилгагүй Монгол улс бий болгохын төлөө арчилсан нам бол тууштай ажиллах юм шаардлага байгаа. Ингийн тулд төр өөрөө данхар биш, өөрөө ухаалаг болох хэрэгтэй. Хоёр төр хувийн хвшлийн ажлыг булаадаг биш, хувийн хвшлийг дэмждэг болох хэрэгтэй байна. Гуравдугаарт төрийн бүх үйл ажиллагаа ил тод шилэн болох хэрэгтэй байна. Хамгийн сүүлд нь би энэ улс төрийн намуудын бас санхүүжилтийн тогтолцоог ил болгох ёстой гэж боддог. Энийг Монгол улс хуульчлах ёстой. Аль нэг нам нь биш, ерөөсөө хууль гаргах хэрэгтэй. Ингэжээж улс төрийн намаар дамжиж бүрддэг Монголын төрийг тунгалаг болох ийм шатараас хуулийн өөрчлөлтүүдийг бол хийх ёстой болов уу гэж бодож байгаа. Хоёрдугаарт энд ярьж байгаа бүх хүмүүстээ би санал нэг байгаа. Юун дээр санал нэг байна вэ гэхээр Монгол улс бол уул уурхаагаас хамааралтай эдийн засгтай. Уул уурхаагаас орж ирж байгаа баялагийг хэрхэн одоо нийгмийн баялагийг хүртээмжтэй ямар бодлогоор одоо олон түмэндээ дундаж давхаргыг бий болгох, ажлын байр бий болгох гэдэг бодлогын уралдаан хэрэгтэй байна. Энийний тулд бол би нэгдүгээрт энд Монгол улсын улс төрийн тогтвортой байдал чухал байгаамаа. Улс төрийн тогтвортой байдал байхгүй байгаа учраас ямар нэгэн хөрөнгө оруулагчид итгэж хөрөнгө оруулахгүй. Итгэж хөрөнгө оруулахгүй байх гэдэг бол ямар нэгэн байдлаар гаднаас босгож байгаа хөрөнгө оруулалтын зээлийн хүн өндөр байгаад байгаамаа. Энийг ард түмнэрээ төлөөд байгаамаа. Тэгэхээр нэн тэргуунд улс төрийн тогтвортой байдал байх ёстой болж байгаамаа. Энийг хуульчлах хэрэгтэй. За хоёрдугаарт нь юу юм бэ гэхээр ямар салбарт ямар үйлдвэрлэлийг хөгжүүлэх вэ гэдэг эхний удаа ямар 5 салбар ч юм уу тодорхой гаргах хэрэгтэй. Жишээ нь энтхэг улс IT-гаар дэлхийд өрсөлдөж байгаа бол Монгол улс яг юугаар өрсөлдөг юм? Дэлхий дээр эмчнэрийг нийлүүлэх юм уу? Ямар ур чадварыг энэ дэлхий дээр нийлүүлэх юм бэ гэдгийг тодорхой болгох хэрэгтэй байгаа. За ер нь ингээд аж үйлдвэрүүд юм уу тодорхой үйлдвэрүүд Монгол улсад байгуулах гэхээр эрчим хүчний дэд үтсийн асуудлаас болоод байгаамаа. Тэгэхээр нэн тэргуунд эрчим хүчний дэд үтсийг сайжруулах реформыг шаардлага байна гэж би хувьдаа боддог. За гуравдугаарт нь бол ер нь Монгол улс энэ гадаад харилцаанд илүү их одоо итгэл одоо гадны хөрөнгө оруулалтыг татах ийм алхмуудыг бол цаашдаа хийх шаардлагатай гэж одоо хувь хүнийхээ бодож байгаа. Энэ дээр бол шатараасан ийм хуулийн өөрчлөлтүүдийг хийгээд шууд явах ёстой. Тантай би ямар зүйл дээр санал нийлэхгүй байна вэ гэхээр одоо сөрөг хүчин байхдаа нэг юм яриад эрх барихаараа энийг ярихаа болчих биш. Бид нэр илүү хэрэгжүүлэх боломж олдох учраас илүү хурдан хэрэгжээд явах боломжтой л гэж бодож байгаа. Тэгэл төр цомхон байх ёстой гэдэг нөгөө нэг Паркинсоны хууль юу лээ. Тэр зарчим чинь тэгээд одоо үйлчлэл улам л ингээл данхар болохгүй л данхар болоод байгаа шүү дээ. Агентлагууд нэмэгдээл ингээл том болоод байдаг тий. Михаил Климагийн хийснээр бол төрд гарсан хүн болгон бүгдийг худалдахыг хичээдэг. Тэгээд хэвлэл мэдээллийг хүртэлгээд гисэн тэр чинь ч гэсэндээ одоо байж л байгаа шийдэл юм бол хэвлэл эрхчлөө гэдэг юм бол бид нэр шал өөр юм ярина жишээлбэл тийм биз? Тэгэхээр яах ёстой юм бэ гэдэг дээр та амарч байгаа та бас хэлээч. Хойшлон 30 жилдээ. За хөө манай хүн намайг дүгнэлт хийж болдгоо юм шүү л гэж ярьдээ. Хамаагүй дүгнэлт хийхгүй шүү. Юу болж байгааг л ярь. Тэгэхдээ яг зөвхөн нэг хоёр юм хэлье. Нэгдүгээрт нь энэ ардчлалд ер нь ямар буруу байгаа юм бэ гэдгийг надад нэг хэлээд өгөх хүн байна уугүй. Асуудал нь ардчлалтай байгаа юм уу? Эсвэл тэр ардчлалыг уншиж байгаа хүмүүстэй байгаа юм уу? Ардчлалыг ойлгож байгаа, ардчлалыг тайлбарлаж байгаа, ардчлалыг хэрэгжүүлж байгаа тэр хүмүүстэй асуудал байна уу? Эсвэл ардчлалд асуудал байна уу гэдгийг нэг хоёр салгаж өгмөр юм шиг байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь ардчлалын тодорхойлт гэдэг. Одоо сонгодог тодорхойлтыг бол чи хэлэх бах. Тэ ард түмний засгаа гэж. Ард түмэн засаг барьж байгаа бол ардчлал. За энэ бол одоо улиг домог болсон дэндүү ерөнхий юм шиг байна. Тийм учраас арай жоохон боловсронгуй тодорхойлтыг чи түрүү өгсөн тийм ээ. Ардчлал бол засаглалын хэлбэр юм а гэж. Түрүү манай баасан дэш бол энийг бүр өшөө тодорхойлсон. Ардчлал бол процесс найзуудаа.
явагдаж байгаа процесс 90 онд чинь ардчлал бий болчихсон юм биш. Ардчлалын эхлэл тавигдал энэ процесс чинь явагдаж байгаа шүү гэсэн нэг юм санаа хэлсэн. Тэгэхээр энийг бас нэг хэлчих хэрэгтэй байхаа гэж бодож байна. Хоёрдугаарт нь би зүгээр энэ одоо 30 жилийнхаа юмнуудыг бас нэг энэ юмнуудаа эргэж хараад ингээд бодож байхад бол хар гэртээ хаан, бор гэртээ богд байна гэдэг бол үнэхээр сайхан. Олон улсын харилцааны объект байсан Монгол улс өнөөдөр олон улсын харилцааны маш идэвхтэй субъект болсон. Тэгээ энэ бол ер нь урд өмнө монголчуудын одоо үзээгүй хараагүй тийм том ололт юм байгаамаа. Тийм учраас энийгээ бол бид нар маш их тунгаан бодож энийгээ үнэлж явах хэрэгтэй болов уу гэж хэлэх гэсэн. За 3 дугаарт нь миний хэлэх гэсэн санаа бол юу юм бэ гэхээр бол ардчлал гэдгийг бол бид нар тэр нэг улс төрийн эрх хэрэгжүүлэх процесс гэж ойлгоод байж бас болохгүй. Дорж дондог дулмаа одоо 7 сарын хэдэнд чинь 6 сарын хэдэнд чинь очиод нэг саналынхаа хуудсыг наас цааш нөгөөд нэг юм болох тэр сонгуульд оролцохгүй хэвлэл нэгдэхгүй хэвлэх ярих энэ гэдэг тэр эрхчлөөний асуудал биш. Ардчлал гэдэг бол Монгол улсын хэмжээнд цоошин хэмжүүртэй, арай ондоо хэмжүүртэй. Тэр нь юу юм бэ гэхээр бол Монгол улсын аюулгүй байдал, тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлын баталгаа юм байна. Ардчилсан Монгол учраас өнөөдөр бид нар дэлхийн нийт түн төрөлхтөнтэй хөл зэрэгцээд явж байгаа. Чөлөөт зах зээлтэй эдийн засгийн харилцаагаа бид нар цоошин үндсэн дээр гаргаж тавьж чадсан учраас бид нар өнөөдөр дэлхийн нийтэд үнэлэгдэж явж байгаа. Монголчуудын одоо ганц эрхмэлж явдаг төрт улс маань энэ тусгаар тогтнол маань энэ бүрэн эрхэт байдал маань гэдэг чинь бол эцсийн дүндээ тэр ардчлал гэдэг юмний чинь баталгаа ардчлал гэдэг юмар баталгаажж явж байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр одоо энэ ч тэгчлээ сөрөг хүчин байхдаа дуурсангүй энэ байхдаа тэр бол 30 дугаар асуудал. Тэр бол бид нар дотроо уучраа олчих асуудал. Монгол улсын хэмжээнд бол бид нар ардчилсан байж аж эдийн засгийн чөлөөт зах зээлийн харилцааг эрхмэлжээж, хувийн өмчийг эрхмэлжээж л энэ дэлхий дээр одоо бусдтай хөлөөмө ололцож ялангуяа манай газар зүүн байршлыг хараад үзэх юм бол энэ бол амин чухал асуудал байгаамаа. Тийм учраас энийг бол ердөө дандаа бодож явах хэрэгтэй. Ардчлалын тухай ярьж байхдаа цаана нь юу байгаа вэ? Эн чинь олон улсын хэмжээнд, дэлхийн хэмжээнд, бүс нутгийн хэмжээнд ямар хэмжүүр байдаг вэ гэдгийг дандаа бодож явах хэрэгтэй байхгүй. Энэс өнөө маргаашийн хоолныхоо тухай яриад байх юм бол бас жоохон өчир дутагдaltaй гэж. Цаашдаа яах вэ? За шийдлийг бол одоо манай нөхдүүд бүгд хэлчихлаа гэж би ойлголоо. Хүн. Ердөөл хүн. Хүн нэмэх юм бол хүнс нэм. Энэ ердөө ардын үг. Гэхдээ энэ үг цаана эдийн засгийн чинь агуулчихсан байгаа, боловсролын чинь агуулчихсан байгаа, эрүүл мэндийн чинь агуулчихсан байгаа, улс төрийн чинь агуулчихсан байгаа, нийгмийн харилцаагийн чинь агуулчихсан байгаа, эрх зүйн харилцаа бүх юм чинь агуулчихсан байгаа. Хүн нэмэх юм бол хүнс нэмэгдэнэ. Улаанбаатарыг харалта. Хизээ Улаанбаатар өнөөдрөх шиг тийм эдийн засгийн хүчрхэг одоо объект болж гарч ирж байгаа, субъект болж гарч ирж байгаа. Улаанбаатарын хүн ам 1 сая хүрээл тэгэл босоод ирсэн. Дорхоно дотоод зах зээл нь тэлэл шал ондоо эдийн засгийн харилцаа бий болоод гараад ирсэн. Тийм учраас цаашдаа Монгол улсыг хөгжүүлэе гэж байгаа ямар ч улс төрийн нам байсан гэсэн энэ хүн гэдэг юм ал эрхэмлээл тэр хүн гэдэг юмныхаа төлөө хамаг оюун ухаанаа уралдуулж явах ёстой л гэсэн ийм шийдлийг би хэлэхээр. Энэ дээр хүмүүс янз бүрийн байр суурь илэрхийлж байна. Жишээлбэл таны саяны хэлдэг дээр бол ардчилт бол буруу байхгүй, ганцхан ардчлалыг одоо гуйвуулагч нар хэрэгжүүлж байгаа хүмүүст нь бол асуудал байна гэсэн зүйлийг хүмүүс дэмжиж байгаа. 2-3 хүн бол тэгж бичсэн байна. Ер нь бол төр өөрөө хүчтэй байж ээж, төр өөрөө баян мөнгөтэй байж ээж асуудал шийдэгдэнэ гэсэн байр суурийг хүмүүс илэрхийлсэн байна. За манай судлаач та. За яг ардчлалын одоо асуудал чинь ганцхан Монгол улсад тулаад байгаа биш л те. Ардчлалын одоо нөгөө ардчлалт эргэлзэгч байд юм уу, ардчлал чинь болохгүй байсан юм биш үү гэдэг энэ үзэл чи одоо баруун Европын нөгөө 200 жил ардчлал өгсөн улсууд төгсөж гарч ирж байгаа одоо. Энэ ч одоо зөв явж юм буруу. Ялангуяа 17 онд нөгөө Трамп ерөнхийлөх сонгосноос Америкийн нийгэмч гэсэн ийм асуудлууд тулгарч байгаа. Тэгэхээр яг энэ чинь бол нэг ийм хүрх цэг биш, байнгын сайжруулаад маллаад хордоож явж явах ёстой нөгөө үйл ажиллагаа учраас тэгж гарч ирж байгаа. Тэгээ ардчлалд яага эргэлзэж байгаа би бас судалгаа уншиж ирсэн юм л да нөгөө баруун Европын улсууд ч одоо ингээл нэг одоо зүүнний ч юм уу хит барууны ингээд намууд бас төр зэгт гараад ирж штэ зарим улсуудыг харах юм бол тийм ээ. Тэгээ энд юунд байна вэ гэхээр ерөнхийдөө баялагын хойролт гэдэг юмтай холбоотой гэж бас үчээд байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө мэдээж одоо ингээд хүчтэй айгүй сайхан одоо дундаж ангитаа ерөнхийдөө хүмүүсийнхээ орлого нь өндөр тогтцсон байдаг. Ядуу хүн баг хит баян хүн цөөхөн байдаг. Тийм улсууд бол нэлээд тогтвортой байдаг. Одоо юу гэдэг
Финланд байна, Швед ч гэдэг юм уу, Норвег ч гэдэг юм уу тийм ээ. Гэтэл бусад улсууд бол одоо ингээд цөөхөн хэсэг нь баялагийнхаа ихэнх хэсгийг авчдаг. Ерөнхийдөө дунд буюу дундаас доош түвшинд байдаг нийгмийн одоо хэсэг нь орлогын түвшинд буурчдаг. Энэ үзэгдэл бол ганцхан Монгол биш, бас энэ Европын улсууд, бусад улсууд ч байгаа. Тэгэхээр энээс болоод хүмүүс арчилж эргэлзэж байгаа энэ процесс яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг шийдэл нь бол түр манай энэ хүмүүс хэлж байна л да. Ерөнхийдөө эдийн засгаа бид нар хүчтэй болох хэвээр. Айгүй хүчтэй тийм өөрийн гэсэн бодолтой, тогтвортой сайн орлоготой дундаж аян буюу дундаж давхрыг бий болох юм зайлшгүй шаардлага байхгүй. Тэгэхээр энийг яаж хийх вэ гэдэг дээр л толгоогоо уралдуулах юм зайлшгүй шаардлага байна. Одоо жишээл яагаад манай залуучууд Солонгосч яваад байгаа юм? Одоо жишээл манай үнэлгээ айгүй муу байгаа байхгүй. Одоо энд барилга барьж байгаа залуучууд магадгүй үсрээд одоо юу гэдгийг сар сая төгрөг авч яхад тэнд очиод 5 сая төгрөг авчих байхгүй. Гэтэл яагаад тэр залуу Монголд адилхан ажил хийчихэд 5 сая төгрөг авч болохгүй байгаа. Тэр зүйл рүү бид нэр явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тэгсэн тохиолдолд яг одоо тэр дундаж класс буюу тогтвортой орлоготой нийгмийн суур тэр хэсэг манд бүрдэх юм одоо үндэс нь болж өгч байгаа. Тэгээ энэ дээр яг Арц намын одоо шинэ үзэл баримтлаар бид нөр ерөнхийдөө хувийн хвшлээ хөгжүүлнэ. Хувийн хвшлийг одоо хүчтэй гаргаж ирэх тэр орчныг бүрдүүлж өгөх нь засаг тэрийн үүрэг болчиход байгаа байхгүй. Орчныг бүрдүүлнэ тийм. Түүнээс биш дундуур нь гүйж ороод өөртөө өмнөөс нэмэх биш. Тэгэхгүй тэгэл за яг намын үзэл баримтал бол мэдээж өөр баг. Гэхдээ одоо юу гэдгийг доктортой хөгжлийн үзэл баримтал, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтал 2031 юу лээ гэл ингээл маш олон цааснууд ингээл гараал хөгжлийн талаар хахтай ингээл маш олон зүйл одоо юу гэдгийг энэ засгийн хувьд бол 3 тулгуур хөгжлийн бодлогч гэж яах шиг тийм ингээд маш олон хөгжлийн хөтөлбөрөөр яваад. Тэгээ хэрэгжиж байгаа юм ерөөс ингээд байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг өнөөдөр манай институтад залуучуудын төлөөлөл хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэн одоо ирээдүйн 30 жил мэдээж ингээд арчил энэ нийгэмд мэдээж баялаг бүтээгээд ингээд оролцоод явна. Та бүхний хүлээлт ямар байна? Хариулаач. Микрофон авч жаад өөрийгөө танилцуулаад. За би Баянгол дүүргийн Ардчилсан оюутны холбооны гишүүн Зарангэрэл охидтой Ундрамл гэж залуу байна. Тэгээд одоо эх одоо энэ 30 жилийнхаа ирээдүйг бол залуу хүний хувьд бол мэдээж манай Монгол улс техник технологийн салбарт бол нэлээд дэлхийд өршөлт төхөц бас дэвшилт хүрсэн байх гэж бол харж байгаа. Тэгээд таны асуусан гол асуулт нь юу гэлээ? Ер нь ирээдүйн 30 жилиг энэ ардчлалыг юуг төсөөлж байна? Одоо залуус бидний оролцоо боловсрал эзэмшсэн мэрэгжилтэй сайхан эзэн болоод улс орныхоо хөгжилд өөрийн гэсэн хувь нэмрээ оруулаад явах нь бас улс орны маань одоо хөгжлийн хамгийн гол ирээдүй гэж харж байгаа. Ер нь бол тэгш боломжийг л хэлээд байна гэж би ойлгоод байна л да. Тийм үү? Ингээ оролцоод явхад нээлттэй байгаасаа л гэж хүсэж гэнэ гэж ойлгож болох уу тийм үү? Ааха. Тэгвэл одоо энэ боломжийг яаж хангах юм бэ гэж. Эргээд би намын дараагаас асууя л да. Туунаргаас. Энэ залуучуудын хүсэж байгаа зүйл. За бид нар одоо ирээдүй рүү ингээ ярьчлаа шүү дээ. Бид нар сая 16 оноос хойш өнөөдөр хийсэн ажлууд донд бол Ардчилсан намын одоо хэрэгжүүлэх гэж оролдож зүтгэж хийсэн ажил бол энэ залуучуудын дуу хоолойг сонсъё. Залуучуудаа дэмжиж, энэ залуучуудын нүүр царайг гаргаж ирээд энэ хүмүүс чинь дэлхийд боловсрол эзэмшээд ирсэн маш олон залуучууд байна. Энэ хүмүүсийг татаж оролцуулж цаашдын бодлого энэ шийдвэрээ хэрэгжүүлэх одоо болсон хүчин болгож ашиглая, манлайллыг ашиглая. Тэр дэлхийн боловсрол эзэмшээд ирсэн тэр толгойг нь ашиглая гэдэг энэ зүгт маш олон ажлуудыг хийж ирсэн. Оюутан руу чиглэсэн ажлууд тийм ээ. Түрүү одоо бас хэлж байна. Миний бодлоор бол Монгол улсад тэргүүлэх зэрэгтэй хүнээ дээдлсэн энэ одоо бодлого маань хүний эрүүл мэнд рүү, хүний боловсрол руу, хүний эд хоол руу явах ёстой одоо тэргүүлэх салбарууд маань хамгийн баян хотуудад адагт нь ороо явчихдаг. Тэгэхээр бид нар энийг бол бас буцаагаад толгойг нь эргүүлж энэ салбарууд дээр гол анхаарлаа Ардчилсан нам тавья. Дээрээс нь түрүү хэлсэн энэ оюутнуудаа яг одоо 170-80 их сургууль биднэрт Монголд хэрэггүй шүү дээ. Дипломтой худалдагч биднэрт хэрэггүй шүү дээ. Тэгэхээр биднэрт яг л зөв хэрэгтэй боловсролын олгыг хүн байх гэдэг тал руу нэлээд анхаарай. Манай монголчууд ч одоо маш олон тийм ардын одоо нүүдэлчний соёл тийм ээ хүн болгож төлөвшүүлдэг энэ соёл юмуд алдагдсан шүү дээ. Зүгээр л нэг диплом руу явдаг энэ юмыг бол болий. Тэгээ хүнээ эрүүл байлгаа. Өнөөдөр бид нар энэ өвчл хавдар мавдраараа одоо дэлхийд дандаа 1-2-т ороод идэг болий л доо. Улс хөгжөөд тэдэн цаас олж яваад энийг хүмүүсийн эрүүл мэнд рүүгээ зарцуулдаг. Ядаж жилдээ нэг удаа
тэр шинжилгээг нь бүтэн хийгээд өгчдөг энэ тогтолцоор бол орё л доо. Хоолоо сайн одоо чанартай хоол тэр хүмүүстэй хэрэглүүлэх гэдэг энэ бодлогоо бид нар хийх ёстой. Тэгээд түрүүний мэдээж технологи байгаа манай энд ирсэн залуучууд шиг манай намын нүүр царай болсон маш олон залуучууд байгаа. Тэгэхээр энэ 4 жилийн хугацаанд энэ хүмүүсээ л бид нар нүүрэндээ тавья. Энэ хүмүүсээ ирээдүйд одоо бас одоо ашиглая. Ажилуулъя гэдэг энэ зорилгыг бол тодорхой болгосон байна. Баярлалаа. За манай За ардчилсан ахмадын холбооны бид тэргүүн цоодол гэдэг юм байна. За тэгэхээр ардчил гэдэг маань өнөөдөр 30 нас хүрчлээ. За энийг одоо ардчил гэдгийг нэг нам нэг одоо хэсэг хүмүүсүүд өмчлөх гээд байна гэд ингээд зарим нь одоо тэр фэйсбүүкэн тэрээр бол нэлийн шүүмжлээд байл та. Тэгвэл өнөөдөр энэ ардчил гэдэг юм чинь дандаа тордож өөдөн татаж авч явъя гэд санаачлаг гаргасан хүнийг шүүмжлээд ээж болохгүй байхгүй юу. Өнөөдөр энэ ардчлалыг бүгдөө одоо тал талаас нь бүгдөө цэвэрлээд өөдөн татаад аваад явъя гэд ардчилсан ном санаачлал гаргаа байз. Ардчилсан ном эннийхээ төлөө бид нар ийм үзэл бодолтой байна, бид нар ийм үзэл баримталтай байна. Залуучуудынхаа төлөө бид нар ингэх гэж байна, ахмадуудынхаа төлөө ингэх гэж байна гэдэг энэ юм гаргаад тавихтай зэрэг та нар буруу байна, та нар одоо ингэж нэг шүмжлээд иж болохгүй байхгүй. Тэгээд жишээлхэд одоо би нэг л зүйлийг хэлнэ. Өнөөдөр социализмын үед бол маш олон жил одоо нөгөө 5 жилийн төлөвлөгөөгөөр 25 сая хүргье малыг гэдээсэн. Тэгвэл өнөөдөр малыг малчид нь өгөхөд бол энэ өнөөдрийн эрх баригчид буюу одоо нэлийн маш олон хүмүүсүүд эсэргүүцэж ирсэн. Тэгвэл өнөөдрийн Монголын мал 70 сая хүрсэн. Энд чинь малыг малчид нь өгсөн. Хэрвээ өнөөдөр ардчлалыг буцааж ухраая, энэ ардчил хэрэггүй юм байна гэдэг ингэж байгаа бол тэр малын буцаагаад нийгэмчлэг гэвэл одоо маш олон хүн энэ айгүй бол тэр чигтээ босч ирнэ. Ийм л асуудал байна шүү дээ. Ардчил хэрэггүй гэж хүн ярихгүй байгаа юм л та. Зүгээр ардчил нутагшсан уу, яах вэ, хөдөгч боломжийн талаар энтергээл яриад байгаа. Ирээдүйг та юу гэж зургаж харж байна вэ? Тэгэхээр ерөөсөө тавчхын доо хариулт. Нутагшуулахын тулд хүн болгоны оролцоо хэрэгтэй. Энд одоо сууж байгаа залуучууд, ахмадууд бүгд бие биенээсээ алдсан алдаага засаад цаашид бид нар яаж энэ ардчил гэдгийг одоо их цэвэр ариун тунгалаг байлгахын төлөө хамтарч одоо ажиллах вэ гэдэг юм дээр л одоо бүх санаагаа оролдуулах ёстой. Энэний төлөө ардчилсан ном бол бид нар ингэж ажилламаар байна гэсэн тов тодорхой өөрийнхөө үзэл баримтлалыг гаргаад тавьсан байхгүй. Энэний төлөө л одоо энэ залуучууд бол ажиллах ёстой. Ахмадууд нь бол сурах ёстой, хамтраад явах ёстой. Баярлалаа. За би нэг хэлчихв. За та тодруулах хэрэгтэй л доо. Би ардсан ахмадын холбооны явж байгаа юм. За та хэлж. Довчхоо баг болсон байна. Довчхоо хэлнэ. Тэгэхээр юу штэ түрүү тэнд та өөрөө тавьсан тий. Ардчилыг яагаад өмчлөөд байгаа юм бэ гэдэг. Ардчилсан нам бөгөөд ардчилсан холбоо тэр тусмаа ардчилыг бий болгосон бид нар бол өмчлөөгүй байхгүй. Өмчлөгчгүй. Ардчил гэдэг бол өөрөө өлгийтэй хүүхэд штэ. 30 жил бид нар үлгийтэй хүүхдээ ингэ бойжуулж, аргадаж, цэвэрлж, баашээсийн цэвэрлж ингэж явж ирлээ. Ард түмэн харин энэ дээр оролцсонгүй. Оролцоогүй учраас энэ авилгалчин цэцгэлжлээ. Тэгээд энэ коммунистууд чинь засгийн эрхэнд үндсэндээ 22 жил болчлоо. Эднэрийг хэн сонгосон юм? Ард түмэн өөрсдөө сонгосон. Тэгэхээр ардчиллыг аятайхан байлгая, ардчиллыг өөрсдөө аваад явъя гэвэл ард түмэн энд оролцож явах хэрэгтэй. Байнгын оролцож явах хэрэгтэй. Дээр нь энэ ардчилын баярыг тэмдэглэдэг, энэ ардчиллыг өөдөн татдаг, ярьдаг тийм нам байхгүй шүү дээ. Энэ ардчилсан намаас өөр байхгүй шүү дээ. Өнөөдөр Монгол ардын нам ардчилын баярыг тэмдэглээд ерөнхий сайдын тэгвэл бид нэр тэмдэглээд ингээ хамтдаа ардчилсан намтаа урагшаа явах хэрэгтэй шүү дээ. Гэтэл өөрсдөө бол энэ ардчилыг муухай юм шиг бод. Нэг нам эсвэл ингээ тэмдэглэсээр хагаад нэг намын баяр шиг болцсон юм. Тэмдэглэх биш. Бид нар чинь ардчилыг өлгийтэй хөвч гэж бөөцөөлөхгүй бол байхгүй болчиход байгаа байхгүй юу? Одоо тэр битгий энэ ардчилыг чинь байхгүй болгохын тулд бид нар энэ хүмүүсүүдийг өмчгөөсүүдийг өмчтэй болгосон. Өмчтэй болсон хүмүүсүүдийн өмчийг одоо хурааж авч авчин сэлэмтнэ гэдэг ингэх тэр чинь ардчилыг чинь байхгүй болгоно гэсэн үг. Ирээдүйг та юу гэж харж байгаа тэгвэл тавчгаа. Тэгэхээр би бол одоо цаашдаа юу гэж харж ирэхтэй зэрэг би мэдээж мохын ардчилсан холбооны анхны гишүүн Баян хонгор аймагт үлгсэн зарлаж энэ нийгмийг бий болгосон хүн. Би энийг бий болгосныхоо төлөө бол энэ ардчилыг өмчилж байгаа юм биш. Ирээдүйд бол одоо ардчилын үнд зүйлсүүдийг хамгаал.
энэнд иргэд болгон оролцсон. Үүнийдээ бол баярыг ингэх болд эднийг хаан болгоод тагцсан байсан шүү дээ Монголын ард түмэн. Та бол энэ компьютерийн араас комент хийчихвээс оролцох ёстой. Тэгж оролцоог өөрсдөө оролцоог хангаж явах ёстой. Маргааш ирээд биднэртээ цуг баярлаа. Санаа бодлоо хэл. За энэ ард санхүүгийн холбооны тэргүүлэгч оролцох гэж хүн байна. За энэ нэг зүйлийг тодтох ёстой. Тэр ардчлалын чинь муу хэлээд муулаад байна шүү дээ. Одоо тэрний чинь санаатайгаар ярьж байгаа хүчин ч байна, санагалзаж байгаа ард түмэн ч байна. Тэгэхээр энэ ардсан хувьсгал чинь Монголын ард түмэнд юу өгсөн юм уу тийм ээ? Тэгвэл миний хувьд бидний хувьд юу гэж энэ бол түүхэн хувьсгал нэг нийгмийг нөгөөгөр сольсон. Бид нэр хөмөрсөн тогоон дотор байсан. Энэ 30-аас дээш насныхан бол одоо мэдж байгаа. Бидний жих өглөөтэй нүд таглаатай ам үдээтэл байсан шүү дээ. Тэгэхэд одоо бид нар зүгээр жижигхэн алгын чинээ утас гаргаж ирээл энэ төрийн ордонд байгаа юмнуудыг бид нар яг шууд сонсож мэдж байна. Энэ орчлын ертөнц энэ бөмбөрцгийн нөгөө талд байгаа тэр Америк тэр улсууд юу болж байна бид мэдж байна. Энэ бол эрхчлөө мөн. Энэ биднэрт олгосон ардчлалын олгосон асар том боломж. Тэгээ эргээ сангалцдаг улсууд хэлэхэд эргээ тэрэндээ орё гэхээр өнөөх тэр нийгэм нь байхгүй болцсон байгаа хгүй. Ганцхан Солонгос одоо дэлхийн шоу болоод тэнд үлдсэн хойд Солонгос. Тэгэхээр өнөөдөр би юу гэж хэлэх гээд энэ хүүхдээ зэрэг зүгээр нэг жишээ авахад л зүгээр дэлгүүрийн лангуу 30 жилийн өмнө дэлгүүрийн лангуу ямар байсан 30-аас дээш насны улсууд мэдж байгаа. Тэр баасан шах дөрөв хэллээ. Одоо тэр үеийн нөхөн гинтхэн ороод ирэл. Одоо захын нэг супермаркет ороход ухаалдаад ойч. Гэхдээ ийм юм байдгаа гэд сэргээд ирэх байлгүй. Тэгэхээр энэ бол танигдчихгүй өөрчлөлт авчирсан. Зүгээр олон юм бий л дээ. Зүгээр захын одоо жишээ нь. Тэгээ. За баярлалаа. Тэгээ бидэнд 1 минут үлдсэн байна. Тэгээ би энэ өдрийн төлөвийг дүгнээд өглөөч гэж амар жаргал танд микрофоныг шилжүүлье. За дүгнээд байхын чааш. Тэгэхдээ эх 30 жил ер нь ямар харагдчихээн яаж хангах вэ гэж төсөөлөл гэдэг чинь. Би 30 жилиг бол их өдрөөр харж байгаа. Монгол улс хүчрхэг эдийн засгтаа болон төрийн тогтолцоонд төгс төгөлдөр болон төрийн албан жигдэр нь ард иргэдийнх нь өмчийн эрхийн баталгаа бол хангагдана. За бусад эрх чөлөөнүүд нь улам агуулга чанарын хувьд ч гэсэн баяжна гэдэгт бол огт эргэлзэхгүй. Тийм учраас 30 жилийн дараа бол манай энэ залуучууд бол шал ондоо зорилтуудыг шийдээд шал ондоо одоо том юмнуудыг гаргаж тавиад тэгээд явах айгүй тийм гоё хөв тавилантай их сайхан залуучууд. Зүгээр тэрийг яаж хангах вэ? Өнөөдөр амин чухал зүйл нь юу юм? Хангах механизм юу вэ? Гэхдээ би бол одоо эв нэгдэл гэж хэлэх гээд байгаа. Эв гэж нэг үгүй. Манай одоо нам анхал одоо 90 онд гаргаж ирж олны юу болсон. Тэр эв гэдэг юм. Эв нэгдэл нейтрал гэдгийг хангаж чадах улс төрч тэрийг хангаж чадах улс төрийн хүчин л Монгол орны ирээдүйн 30 жилийн хувьд яг тодорхойлно. Тийм учраас энийг л бид нар барьж авч энийг л бид нар урагшлуулах ёстой л гэж бодож байна. За баярлалаа. Хүрэлцээсэн та бүхэндээ баярлалаа. Хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид ардчлалын 30 жилийн хойд зориулж ардчлал 30 жил амжилт сургамж гэсэн сэдвэрийг хэлэлцүүлэг нэвтрүүлгээ бэлтгэлээ. Баярлалаа.